Нэр. Ёстой зөв газраа лагерын байшин худалдаж авчаа. Харин тийм ээ хайраа. Ямар гоё юм бэ? За, агаар магаар нь үнэхээр сайхан юм аа. Агаар магаар гэж ёстой ванди, ванди, ванди. Гөө чи энэ ургацсан өвснүүдийг харал та. Ямар гоё. Я я я я. Үгүй яасан бэ? Нөл чолоо. Оо яана балаа. Түүя хөөе, наадуулаа чи түүя хөөе. Яа, шийдэх асуудлууд байна шүү хөөе. Энэ Харин тийм ээ. А? Үгүй хайраа тэр яах вэ? А. Энэ манай байшингийн хойдолтой айгүй их овоолсон хог байна. Тэрийг яах За вэ? яах вэ? Тэр чи нэг шинэ экскаватор авчираад ачиж. Тэр жижиг асуудал ч дээ. Тэгвэл тэрнээс гадна энэ манай хашаанд чи айгүй олон айлын хүүхдүүд орж ирж тоглоод байна шүү. Зүгээр штэ лагерын газар хүүхдүүд шуугаад хөөхөн байдаг байхгүй юу? Үгүй эгүй. Бусад айлууд ерөөсөө хашаандаа хүүхд оруулахгүй байгаа байхгүй юу? Айхтар айлууд тэгвэл өвс нохоогоо хайрлаад байна. Тий. Тэгвэл нэг шин би нэг цагаан нөмрөг нөмрөөд сүнс болоод гүчи. Сүнстэй байж, сүнстэй байж гэдээ манай байшин руу нэг ч хүүхд ойртохгүй заа юу. Тийм та. Ямар сайхан юм бэ? Сайхан хоол хийж иднэ хоёулаа. тэгье. Амралтын өдрийг нэг сайхан өнгөрүүлнэ шүү, тийм ээ. Аа. Энэ хэн нэг юм яриад байсан юмсан. Юу? Батулаг Яасан? юу гэлээ өдөр үрж ирсэн орой нэг жоохон юун дээр ажиллагаан дээр хамтаа. За, юу байцгаана? Оо за сайн байна уу хөөе. За, Амралт сайхан уу? амралт сайхан. Оо сайхан. Энэ манай цуслан нэрээ үнэн хогийн цуслан юм аа. Яа. Нээлт шороо, сул шороо, тэгэл хог, тэгэл нойлын үнэр танар согтуу хөлчүү хүмүүс аа. Ерөөсөө инги. Эрэгчил хэдүүлээ нийлж гад цуслангаа тайруулаа шоронгийн хашаа шиг юм ич. Яаж байгаа юм? Яг согтуу явж байгаа. Ой, бурхан минь шорон байна гэж буцсан явж шин. Оо муухай муухай муухай. Үгүй. Тэгээд дотор нь ерөөсөө инги. Хүүхдийн тоглоомын талбай усан байсан. Тари ургуулъя. Тийм л та. Миний өгшин мөнгөнд гарга. Уг нь өстэй янзын урга штэ. Энэ өстэй хайхтар ч юм нэрээ. За амра өгш нэрээ Аа марцнаас мал мэндийн өгчээр юу хөө? та хоёрыг дуулуу. Юу? Дуулаагүй юм уу? Юу? Нөгөө алдарт Майкл Джексон асуурсан байж штэ. Үгүй. Дуулаагүй юм уу? Майкл Джексон үү? Дэлхий даяараа шуугж байгаа дэлхийн хоёрхан хүн сонсоогүй байдгийг. Нэрээ сайхан амтан байсан шүү. Хүний сайн л явчих юм да. Муун ингээл зүүн талаар байж л ах юм аа. Нэрээ Джексны оронд чи явчихгүй. Тэгсэн бол 50 60 л хүн уйлна. Одоо бол 5 600 сая хүн уйлж байна шүү. Тэхгүй яах юм бэ? За, сайхан амтан байсан шүү аа. Ард сүүж асаа би гандан орж алтай хайрцгийг нээлглээ. За чи бит тоглоо шоглоо. Орой орж ир сайхан хөзөр тогдъё заа юу. Тэгье тэгье тэгье. Оо ямар мэдээ дуулгач юу да. Мундаг хүн байсан шүү тийм ээ. Агуу агуу хүн байсан. Попын хаан хүн шүү дээ Майкл Джексон бол. Тийш. Дүүн байна Жанет Джексон попын хатаан гэж байгаа шүү дээ. За ах トゥ хоёр хөлөө юм мундаг амьтд байхдаа яах вэ? За, Жанет нь ч хатан хаан нь юу юм бэ зүгээр. Үгүй хатаан гэдэг нь дэлхийд даяараа хүлээж өртсөн байна хөөе. За, юу яриад байгаа? Хин Жанетыг хатан хаан гэж үгүй. Хатан хаан байхгүй яах юм бэ ой. За, бити гачи юм яриад байгаарай чи зүгээр. За эн чинь ингээ овоо хөрхөн байж байгаад огцом тэнэгтэй дуурах гэж шүү дээ. Яах гээд байгаа юм бэ чи? Чи Чи юу бити яриад ихсгээ байгаа? зөрүүдлээд байгаараа чи үгүй. Чи юу яриа? Жанетыг яг тэр хатан хаан гэдэг Чи тэр их ээжийнхээ тэр балиар зөрүүд цаг чи өвдөж аваад байгаа мó яагаад байгаа одоо? Үүшээ чи яагаад шал өөр юм яаж байгаа? Манай ээжийг нь хэрүүлдэ оруулаад байгаа чи одоо. Оруулахгүй яа тий. Чи манай ээжийг зөрүүд дан чамд ямар гай болсон юм? Гай болсон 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 болсон. Үе яаж яаж? Зөндөө гой гой том гай болж ирсэн шүү дээ танаа ээж. За яалаа үүр ангаа явъя гэсэн чи энэ замаар явд юм а гэсэн. Бишээ минийхөө энэний замаар гэсэн арангаа тавьчихж байгаа байхгүй. Энэ танаа ээжийн нэг ч зөрүүд зан. Үе, тэгээ- Хоёр дахь нь яалаа лагерын газарт баймаар их ааваас өвлөж гисэн гэрээ аваад та энд байгаараа гэсэн чинь үерийн ам дээр очиж бууцсан байгаа. Гэхдээ та дээшээ дээшээ гэсэн. Би энд байна гэсээр гол саяны үерээр гэрээ минь хамаад аваа явлаа шүү дээ үер. Яана чи миний ээжийг амьд гарсанд баярлахгүй мөртлөө тэр гэрийнхээ хойноос өглөө юу? Авч өгөөрэй. Үй аваад өгч нь үй чи юу вэ үүш? Яава ой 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 ой. Ой. Харин зөрүүдлээ тавих гээд байгаа юм. Гэхдээ сая дөнгөж сая би бинийг идчих гээд үсэж өнгөдсөн яасан? Чи эмэгтэй хүнтэй ямар муухай харьцдаг юм? А? Юу Энэ сайхан амьтдыг чинь бид нар хайрлах гэж авцаадаг аахгүй юу? Чадахгүй бол надад өгч. Ой ой ой. Яагаад юм бэ? За яг муудалцаад байгаа юм бэ? Аль эвлэр эвлэр. Яг ш. Яасан? Аа нөгөө нэг Майкл Джексон чи Поппи хаан хүн мөн биз дээ. Үгүй. Чи Джексонтэй барьцаад байгаа юм уу юу? Хаан хаан байлгүй яа. Тэгээ буруу ойлгоод байна. Аа. Нөгөө Жанет Джексон Поппи хатаан гэсэн чинь энэ нэг юм биш гэд дайраад ах юм. Биш штэ юу яриад байгаа? Мөн биз дээ үгүй. Чи Жанет Джексон хатан хаан байлгүй яадгийг. За хараа Жанет юу гэж хатан хаан бийж дээ. За хийн тэгээд Юу гийн ингэж юу гэсэн үг юм? Жанетаас мундаг зөндөл дуучтай байгаа штэ хараа. За зүгээр байгаарай хараа. Селин Дион гэд байна. За Селин Дион гэж зогсчоор тэр хүнжин хамрдаг ямар гоё дуучин гэдгээ. Юу яриад байгаа чи одоо юу? Тэд нар чи бүгдээрээ Жанет Джексоны хуулбарууд. Үнэ үнэ үнэ. Анх Жанет Джексон бүжиглэл гарч ирсэн аа. Үгүй үгж байгаа бүжгэлэхгүй дуучин гэж ямар юм байдیں۔ Чи Жанет Джексон хатан хаа мөнгө гэдэг нь ойлгож байна уу? Би биш гэж чинь ой. Мөнгө гэж. Чи юу над руу дараад байгаа? Ой, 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 за Би за биш болоорой гэж. та. Чи одоо яаж энэ хүн амьтыг дэргэл? Тэгэхгүй яа би чи хүн бишгээд ах чи өөдөөс мөнгө гэдэг юм. Мөнгө гэж. Үгүй гэж чи одоо өснөө өмөрөд одоо нэг харц тариад юм. Өөрөө адилхан харц тариад болохоор тэгдэм үү яа тийм. Чи арьс өнгөр баг дэрэлгээр аа. Аа танах нэг мэдгүй юм байсан. Зүр нутгад аяараа на хар нацгийнх ингээ алдартай байсан танах. Гамгүй авлаа та. За мó улцаас нь шарууд минь айтайхан байж шүү аа. Юу? Хүч авцуухаас өмнө наад үгээ хэлэхгүй яа. Цуухад гайгүй байсан. Чи энэ ямар муухай балер амт юм бэ? Чиний иргэний үнэлгэн дээр юу гэж байдаг вүлээ? Чацгатынхан гэж байдаг өстэй. Ээ, чи зүгээр. Болцгоо. Ой ой ой. Чи яага хэрүүл урууд болоод байгаа бэ? Яатсан бэ? Үгүй яагаад таа бэ? Аа хаглуу. Яага хэрүүл урууд болчихвоо. Тивка ингэхгүй юу да нөө Майкл Джексон чи Поппи хаан хүн биздээ гэсэн чи мөн биздээ Поппи хаан Майкл Джексон. Майкл бол хаан байлгүй яах вэ? Тий тэгсэн дүү нөө Жанет Джексон Поппи хатаан гэсэн чи бишгэд дайраад байгаа байхгүй тэр. Жанет Джексон арай хатаа хаан юу юм бэ зүгээр? Тийм ээ. За Чи мó юу юм бэ? А? Чи миний Жанетийн хажууд юу юм чи? Хүн байна хөөе. Чи мó буржичаа чи зүгээр танаа аав чи чамайг ав бэб гэж тавьчихсан байгаа чи юу? За болоо. Бас нэг буржгар юм аа бас эндүүччээ бас. Чи зүгээр байгаарай зүгээр. Чи яа хүндүүд яриад байгаа? Би хэлж Энэ Жанет чи үнийг Джексон. хэлж чинь заяо. Жанет хатаа хаан мөнгө гэж. Чи одоо юугаа дургуур гэдэг юм бэ? Чи нэртэйг дүү чи тэрийг аваас туучсан юм чи. Чи Аваас Америк туучих. Америк виз гаргаад өгөөч. Ээ, чамайг тоохгүй л дээ. Чамайг тоохгүй шүү. Чамаас гоё хүүхэн. Юу? Чамаас гоё хүүхэн. Ямар зөв амт бэ чи? Болоо бол бол бол. Шар муур шартаа шарсан хамтаа да. Оо. Ийм зөв нэг Йоо шар бол муу. бол бол бол. Чи мó юу яаж угаар? Чи нэрээ сая Мөнгө яаж байгаа хэлчихнэ. би? Мөнгө хэлчих бод айл гэр өмөлөж байгаа. Одоо яана одоо энэ хоёр одоо. Чи биш би чи би юу гэж мөнгө гэж идэх. Биш чи би биш л гэж штэ чи. Яг вэ мөнгө хэлсэн бол энэ хоёр чи хоорондоо ингэж Би юу гэж мөнгө гэж идэх. Биш чи би биш л гэж штэ. Чи юугаа хүн заагаад байгаа юм чи. Чи чамаа зүгээр мөнгө Чи юугаа надад заагаад байгаа. Би чамар заагаад байгаа зүгээр зүгээр чамаа мөнгө Чи хэлсэн заагаад аа байгаа. гэдэг. Би Чи одоо яа надад ойлгоод байгаа юм чи. Өөш. Байгаа тийм. Та нар гэр орондоо орж хэрэлдэж. Манай гэрт орж ирж. Танах хөлөө манах хөлөө. Манайх шүү. Дуурай штэ чи. Болцголоо томоо ирэх гэдэг юм бэ. Болдоо. Харьц гэр орондоо орж ирэлтэй. За за. Юу юу? Бата хоёр найз нь яах ч Би гүй. хоёр хэрэлдэхгүй. Биш гээд ах чи нэг юм одоо. Яг. Яас бэ хараа. Яач вэ? За ороо. Яа, хари хари хари. Хари хари хари. Орооч тэгээд. Хари та. Болоо чи юу? Чи хараа чи ичдэг. Чи гэсэн шүү заяа. Чи гэсэн нааш нааш. Би чи орооч Энэ тэгээд чи аваагаа ямар. Чи ороо гэсэн шүү мэдөө. Нөгөө чи өстө мэдрэл гар байна өө. Овоогайгүй юм болов гэсэн чи. Оо, авгагийн ах нь ирлээ. Яа. Тэг балай байдаг бас. Аа аа. Чи миний дүү яаж байгаа? Чи наран солго яагаад унтаагаад байгаа юм бэ? Аа? Чи саяхан хайртай дуртай гээд чи саяхан ав суугаа өстэй. Би яасан? Чи яа хүнтэй яваад байгаа юм уу юу? Би хинтээ явдгийг. Жанет гэдэг чи юу хөөх юм бэ? Аа хоош юу хөөх юм бэ? Аа? Хасаг хөөх юм уу юу вэ? Аа? Болдоо ха та болдоо. Цаашаа. Үгүй яха. За юу хөөх юм? Аа? Тэр сая орж ич өгч чадахгүй үүдээ тийм үү? За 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 Жанет гэдэг үүдээ тийм үү? Юу хөөх юм бэ? Яа заваараад байгаа чи? Гүй. Ади, явъя. Бушууд. Хувцас ус. Хаашаа. Гэрт нь очие нүүрэлдээ бушууд. Жанетийн дүү. Бушуудаа тийм ээ Жанет чи очие бушууд. Ажил явдалтай байгаа. Ажил явдалтай байгаа яатси. Ах нь бурхан болцсон юм аа. Өө сайд одоо тийм юм уу? Ээ. За тэр 49 хоногийн дуусаа заавал очиж шүү мэдөө. Чамд ингэ дүүгээ дормжлохгүй шүү. Жанет ямар балиар хүүхэн байдаг. Яана гэж айгүй буруу ойлголттой гараа явлаа шүү дээ. Яах вэ? Энэ нөгөө улсын шаруулынх нь нэг байхгүй юу? Ээ ухаан гаранд орсон дурак. Жанет чи казак үг юм уу гэсэн гараад. Юм уншихгүй, юм үзэхгүй биш. Манай авгаач гэсэн. Намайг анх удаа хардж байгаа биш байхгүй юу? Одоо энэ баг 2 3 дахь нь болж байна. За. Нэг удаа ингэхгүй юу? Би гэртээ галдгоонд хоол хийгээ байж байхгүй юу? Аа. Тэгсэн зурагтаар нөгөө Хүйсэн гэдэг дуучин байдаг шин. Аа тий тий. Бас бор арьстай. Тий. Аа тэр гарч ахлаа би санамсаргүй. Энэ нэрээ гоё хүүхэн шүүгээ хэлчихгүй юу? За. Тэгэл багхгүй. Хамаг хуцаа чумдаандаа игээл Хүйсэн таяр баг дээрлэгэрээ гэж солиорч. Йоо арай ч тий юу. Хардаж болно. Тэв алгас чардаж болох уу? Аа? Би бас тасарч ээж аа. Шувт одууд орооцолч юм байна. Тэгээ дандаа бор одууд. Одоо энэ Барак Обамагийн авгаа бас айтайхан л харагдаад байж шүү. За. Бас орооцолдохгүй тий. За өгөө чаа ихнэртэйгээ эвлэрээрээ хой. Чи байхгүй юу? Аа мөнгөө дэлчих газар чинь бишгэд зөрүүдлээд айл амт эрэлдүү зурлдуулаад. За юу гэж тэ арай чи өөрөө харин бишгээл хилчих юм энэ хоёрын орон жоох юмнаас болоод айл гэр өмүүлүүлэл чи яаж байгаа? За би нэг одоо нэг 90 ухаантай юмлгааны буулт шүү юм ий та. Тийм штэ. Мөн Угаасаа штэ өгөө. Юу За юм биш ээ биш биш биш. Биш шүү За орж хоол ундаа хий. За тэгээ үг нэг аяг шүл хийгээ. За за тэг тэг тэг. Өө шалвалаа юм. Үе юу болов ой? Бата! Яава ой. Жанетыг хатаа биш гэсэн чи заа зур барьцтай харж ийн өнөөгч. Ой болооч ээ та хоёр одоо. Өгөө чи хэлдэ. Жанет хатаа биш те? Аа. Жанет хатаа биш те? Чи ч одоо яагаад байгаа юм? Жанет чи хатаа биш үсттэй хөөе. Мөнтэй. Юу гинэ? Мөн штэ. Мөн штэ өгөө чи битгээ тэгээ дэлхээ дээрээ хүлээмжшэр зүүнтэй чи нэг маргалдаа. Юу гэж те би биш гэж. Мөө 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 мөө. Чүм одоо өгсөнтэй тэрэгтэй байгаа юм. Оо чүм яаж яана? Мөн